тэмдэглэдэг байгаа. За жил болгон одоо урайтай тэмдэглэдэг байсан энэ өвчлөөс Монгол улс ер нь хэрхэн яаж сэргийлж чадчих вэ гэдэгт бас өнөөдөр бас олон нийт мань анхаарал хандуулж байгаа гэж бодож байна. Сүрээ бол эдгэрдэг өвчин. Гэтэл өнөөдрийн байдлаар манай улсад сүрээгийнхаа эмнэлгээгч барьж байгуул чадаагүй ийм л хэмжээнд байгаа. Өвчтөр бас уг нь эрүүл мэндийн яамнаас асуусан боловч шүүхэн шатанд явж байгаа төр зогсоогод байна гэдэг ийм асуудал өгч байгаа. За хоёр дахь шатлын эмнэлэг буюу дүүргийн дүүргүүдийн эмнэлэгтэй ажиллаж байгаа сүрээгийн кабинетуд маань нэг хоёр кабинеттай нэг хоёр эмчтэй. Эмч нар нь өөрсдөө сүрээгээр өвчлөх бүрэн одоо тийм эрсдэлтэй ийм нөхцөл ажиллаж байгаа. Одоо Баянзүрх дүүргийн сүрээгийн диспансер гэсэн чинь баг амбарт үйл ажиллагаа явуулж байгаа жишээ тийм. Тэгэхээр энэ тал дээр анхаарах зайлшгүй шаардлагатай байхаа гэдэг зүйлийг бас хэлье. За хоёр дагаад эрт илрүүлэх тус хамрагдаж байгаа эрдтэд бас талархлаа илэрхийлье. Эрт илрүүлэг гэдэг бол одоо альва өвчнөөс урдсан зэрэг бүхэл боломжийг бий болгож байгаа. За гэхдээ үүн дээр өрхийн эрүүл мэндийн төвийн үйл ажиллагааг улам бүр идэвхжүүлэх зайлшгүй шаардлага байна гэдэг зүйлийг олж хараад байна. А өөрөөр хэлэх юм бол өрхийн эрүүл мэндийн төвдэр ирж үйлчлүүлж байгаа хүмүүсээс үйлчлүүлэгчдээс илүүтэйгээр хурц үйлчлэх тэр үйл ажиллагааг улам бүр идэвхжүүлэх шаардлага байгаа. Өрхийн эрүүл мэндийн үйлчлэгээний хамгийн гол зүйл бол эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчлэгээ үзүүлэхээс гадна урдчлан сэргийлэх арга хэмжээг сурталчлан таниулах үүрэг хүлээдэг байгаа. Тэр энэ үйл ажиллагааг идэвхжүүлэх зайлшгүй шаардлага байна гэдэг зүйлийг хэлье. Өчигдөр бас засгийн газрын хийж хэрэгжүүлж байгаа ажлын гүйцэтгэлийн тайлан дээр бас мэдээлэл гарч байхад нийт эрхтэлрүүлэлт хамрагдсан 616,519 хүнээс 45.3% нь эрхтээчүүд, 54.7% нь эмэгтэйчүүд гэж байгаа. Тэгэхээр эрхтээчүүд маань энэ эрхтэлрүүлэлт хамрагдаж чадахгүй байна. Эрхтэйчүүдийн нас баралт одоо тэг богино байна гэдэг юм уу? Ийм зүйл маш ихээр ярьж байгаа энэ цагт бид эрчүүдийн үзэгд хамрах тал дээр илүүтэй анхаарал хандуулдаг зүйлийг ярих гэсэн юм. Өрхийн эрүүл мэндийн төв ийм төрөлтүүдэд чадхжуулах тал дээр анхаарах зайлшгүй шаардлага байгаа гэдэг зүйлийг хэлмээр байгаа юм аа. Хэдийгээр өнөөдөр тэд нар бас статус нь төрийн үргийг гэрээлэн бүтсгэж байгаа боловч одоо нэг нөхөрлөл хэлбэрээр ажиллаж байгаа. Энэ дээр бас яамны зүгээс ямар бодлого баримтлаж ажиллаж байна вэ? Ус аймгийн 100 ангаас сумын өрхийн эрүүл мэндийн төвийн эмч ирж уулзсан. Бид бүр 80 бараг 90 оны компьютертэй. Тэгээ компьютертаа цахимаараа бүртгэлээ хийх гэсээр үтэл хуцаа хоцроод дааталтаас хоцорчдөг. Ингэснээр бид нар санхүүжилтээс хоцроод байгаа юм байл байна. Энэ дээр нэг компьютертаа олгож өгөөч гэдэг юм хүсэлтийг тавьж байна. Тэр ер нь бол энэ зүгээр жишээ байх гэж би бодож байна. Үүнээс шалтгаалаад бүртгэлээсээ цахим бүртгэлээсээ хоцорч нөө дааталт авч чадахгүй байх тохиолдлууд бас гарч байгаа байх гэж бодож байна. За нэг зүйл яг хэлээд хэ. Хөдөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвдөгчтэй ажилласан. Сэргээн засах төрөлцсөн мэрэгжлийн 3 дахь шатлын эмнэлэг боловч өнөөдөр төрийн өмчт үйлдвэрийн газар гэдэг. За содмын жин зэрэг сайд хариулна. Хариулт дутуул тодруулж суна. Сүрээгийн эмнэлэг барих асуудал олон жил яригдж байгаа мэйлээ. Тэгээд зураг төсөв бэлэн болоод энэ жил төсөв дээр тусаад энэ онд 2 тэрбум төгрөгийн сангуучт олгоно гэдээ ингээд хууль батлагдсан. Гэтэл харамсалтай нь манайхны л одоо байдаг нөгөө байдал ажиглагд үүсчихэж байгаа. Мордгоо азгаа гэдэг шиг юм болсон. Тэр энэ зарлаад нэг компани шалгарсан юм байна л. Тэгээ тэр компанитай нь гүйцэтгэлийн гэрээ байгуулад үйл ажиллагааг нэхлүүлнэ гэж ятал сангийн яам дээр тендерт одоо улсын тендер төсвийн тендерт оруулахгүй гэд компаниудад харж чагсаалт гарсан чинь нөгөө компани нь явж очиж оч тэнд харж чагсаалтанд орсон компани гараад ирсэн. Тэгээ одоо ингээд тэр компани нь өөрөө одоо ингээд шүүхийн журмуруу шүүхээр одоо заргалдаадад явж байгаа. Ийм бид нэг сонин байдалтай үүсчихсэн. Олон жил яригдсан юм л нэг ярьж яаж нэг санхүүчилт олдсон чинь нөгөө компани очиод ингээд харж ихсаалтанд орцсон болоод ингээд одоо шүүхийн зам шүүхтэр одоо асуудал шийдэгдэн гэдэг ингээд нэг сонин одоо байдалтай болцсон баг энэ тэгээд нэг шийдэх төхлө гэж бол бодож байна. За эрт илрүүлэг бол үнэхээр одоо чухлаа. Өнгөрсөн жилийн 5 дугаар сараас эхэлсэн нийт 840 мянган хүн хамарсан юм байна лээ. Нийт одоо иргэдийн мэн 26% нь бол хамарсан. Энэ бол маш одоо том мэдээллийн сан одоос үүсэж байгаа. За би бол яамныханд нэг зүйл хэлээд байгаа юм. Бид нар ингээд эрт илрүүлдэг урдсан сэргийлэх үзлэг явууллаа гэдэг ингээд сэтгэл ханд болохгүй. Одоо энэ эрт илрүүлэг явуулсан урдсан сэргийлэх үзлэгийнхэн мэдээлэл дээр анализ хийгээд тохиолдол насан туршидтийн дунд хоол боловсруулах тогтолцооны өвчин
хүүхдүүдийн дунд шүд цоролтын өвчин асар өндөр байна гэж байгаа бол 2023 онд бид нар эрүүл мэндийн тусан зөвшөлт явуулах төрөл чиглэлтийн одоо өөрчлөлт оруулж энэ нийт илүүлгээр гарсан өвчний одоо тохиолдолд руу чиглэсэн түүнийг одоо урьсан хэрэглэх түүнийг одоо эмчлэхтэй холбоотой бодлого руу бид нар энэ жил одоо манай эрүүл мэндийн салбарын одоо бодлого тусан зөвшөлтгээ чиглэх ёстой гэдэг ийм одоо зарчим баримтлалж ажиллагаас энэ хүрээнд бас эргэн сайд бас чиглэл өгөөд хүүхдийг шүдний одоо өвчлөөс урьдчилан сэргийлэх шүд цоорлсон нөхцөлд нь одоо бас авах арга хэмжээг эрчимжүүл гэсэн үүрэг өгсөн бас одоо шүд төсөл одоо бас хэрэгжүүлэхээр одоо болж байгаа гэдэг. Гэхдээ бид нар энэ одоо төслийг нэлийн зөв одоо боловсруулж хэрэгжүүлэх талаан бас бодмоор юм байна л. Өмнө нь бид шүд гэсэн энэ төсөл бас 3-4 удаа ийм хөтөлбөр хэрэгжүүлсэн. Тэгээд тэрнээс одоо бас авах одоо сурамж юу байгаа, туршлага юу байгаа юм. Тэгээд одоо дахин дахин олон удаагийн шүд хөтөлбөр хэрэгжүүлээд байхад ягаад хүүхдийн одоо шүд цоролтод одоо урьдчилан хэрэглэх үр дүн гарахгүй вэ? Шүд цоролт нь одоо ийм одоо өндөр одоо төвшөнтэй байна уу? Ирдээ илүү тамрагдсан 0-16 насны хүүхдүүдийн 61% нь шүд цоролт гэж гарсан юм билээ. Тэгэхээр одоо энэ дээр бид нар өмнөх одоо хөтөлбөр хэрэгжүүлсэн байдлаас ч гэсэн одоо бас шинжилгээ дүнгийн хийж бас одоо энэ хөтөлбөртөө бас цаашдаа ийм одоо бас дутагдал одоо гарахгүй байх тал дээр анхаарах одоо зайлшгүй шаардлагатай бол байгаа гэж бодож байна. За өрхийн эмгэлгүүдийг одоо шууд одоо компьютераар одоо хангана гэж одоо би хэлэхд бол гэсэн өрхийн эмгэлгүүд маань үндсэндээ хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллага гэсэн ийм статустай явдаг. Гэхдээ бас тодорхой хэмжээгээр бас эмгэлгийг одоо үзүүлэх чадварчлуулах ийм одоо арга хэмжээ автаарах байх. За хөдөлмөрийн юм агуулын яамны харьяанд ажиллаж байгаа хөгжим бэрхшээлтэй хүүхдийн сэргийл засалтын үндэсний төвийг бол бид нар нэлээд хоёр яам хамтарч ажиллаж бас нэлийн дүгнэлт бол гарах шаардлагатай юм болов уу гэж бодож байгаа. Тэнд одоо ажиллаж байгаа эмч нарыг нь одоо бас бид нар давтан сургах, мэрэгшүүлэх, чадах одоо олох тал дээр нэлийн анхаарах хэрэгтэй. За манай эрүүл мэндийн даатгалын ерхий газар гэрээ хийг байгуулад эрүүл мэндийн даатгалын сангаас сангуучилт олж байгаа. Гэхдээ тэнд бол бас олон суучны нөөц одоо нэлийн дутан болов уу гэж бодож байгаа. Ялангуяа тэр хөдөлгөөн засалч одоо чиглэлийн мэрэгжилтэй боловсон хүчнийг одоо бас нэлээд сургах чадварчлуулах бэлтгэж одоо өгөх тал дээр нь манай яам бас нэлээд бас итэхтэй хамтарч одоо ажиллах юм шаардлагууд бол байгаа болов уу гэж бодож байна. За бодож чинь жаргалмаа гэшүүн. Тодруулж сууна. За баярлаа. Тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төв биштэй сэргийн засах төрөлцсөн мэрэгжлийн 3 дахь шатлын эмнэлэг мөртлөө одоогор төрийн эмч түүлдэрийн газар гэсэн статустай явдаг. Тэгэхээр зөвхөн даатгалаас санхүүжилт авал төсвөөс ямар нэгэн урсгал зардал байдаггүй. Тэгэхээр даатгал чинь нөө эрүүл мэндийн үйлчлэгэндээ яваад урсгал зардал нь ингээд хасагдчихад байгаа хгүй. Тэгэхээр энэ статусыг бид яаж зохицуулах юм бэ гэдэг дээр л бас анхаарал өгөөч. Нэг чигт нь гарахгүй энэ дундаа санхүүжилт нь дутагдaltaй байгаа даа. Юу нэр эрүүл мэндийн яамны гол бодлого бол өвчлөсөн хойно нэмчлэх биш өвтгөөс өмнө урдчлан сэргийлэх байгаасаа гэдэг зүйл дээр нийгмийн эрүүл мэндэд чиглэсэн үйл ажиллагаагаа улам бүр идэвхжүүлэх зайлшгүй шаардлага байгаа. Одоо яг хавшлын удирдлагыг хэлэх гэж байна. Нэг хавшил эхлэхээр бид хэчнээн төрний юм авчудаг үлээ. Тэгвэл яг энэ дээр өрхийн эрүүл мэндийн төв болон одоо эрүүл мэндийн яам урдчлан сэргийлэх арга хэмжээг авъя. 2019 онд Бэлгийн замбар дамжих халдвар маш их боллоо. Тэмбүүгээс одоо сэргийлээ, тэмбүүг эмчлэе гэдэг аян өрнжис үр дүнд хүрсэн. Өнөөдөр халдвар төвч маш их байна. Сая бэсэн гэж хүнэл. За содмын чин зэрэг сайд хариулна. Энэ хөгжим бэрхшээлтэй хүүхдийн сэргийн засалт үндэсний төвт холбоотой асуудлыг бид хөдөлмөр нэмэг хамгааллын шин сайд томилогдох байх зарлалгүй гэж байна. Тэгэхээр тэр сайдтай нэлээ ярьж анхаарья. Одоо энэ хөгжим бэрхшээлтэй хүүхдийн сэргийн засалтын төвчин хөдөлмөрийн нэг байгууллагын сайдын эрхлэх асуудлыг хүрэнд явж байгаа. А та урсгал одоо зардалтай холбоотой асуудал нь улс хөдөлмөрийн нэг байгууллагын сайдын багцад тусах хэрэгтэй. Манай даатгалын ерөнхий газар бол харин гэрээ байгуулад даатгалын сангаас сангуучилт өгч байгаа. Тэгэхээр энийг бол шинэ одоо сайдтай ярь нэлээд одоо боломжтой анхаарья. Би бол тантай санал өг байна. Манай саран гэрэл гишүүн нийгмийн эрүүл мэндийн тусан зөвшөөрлийн тухай хуулийн төсөл боловсруулад явж ясна. Засгийн газар энэ хуулийн төслийг анхдагч одоо салбарын суур хайлаг зохицуулах хууль учраас бол засгийн газар өөрөө одоо бас санаачлаа явах зүйтэй гэдээ ингээд яамд бол шилжүүлсэн. Бид энэ хуулийг одоо ойрын хугацаанд боловсруулж
их хурл одоо өргөн байхаар ажиллаж байна. Бид ер нь урьдчилан сэргийлэх эрт илүүлэл чиглэлээр нэлээд За одоо Жадамбай Баатар нэг шүү.